Дархуулын мэнд зэрэг даргын тамгын газрын нийгмийн хөгжлийн хилтэс түүний харьяа агентлагуудын албан хаагчдын нөхөрсөг уулзалт тэмцээнг өнгөрсөн 7 хоногийн амралтын өдрүүдэд спортын ордонд боллоо. Нөхөрсөг тоглолтыг зохион байгуулснаар нийгмийн салбарын албан хаагчдын бие бэлтрийг чиргэжүүлэх, байгууллага хамт олонны хамтын ажиллагаа нөхөрлийг бэхжүүлэх ач холбогдолтой юм аа. Өнөөдөр манай нийгмийн салбар байгууллагууд боловсрол одоо эрүүл мэнд бүгд гэр бүл хөгжүүл, бие тэнд спортоор хөдөлмөрийн хилтэс нийгмийн халамж жуулчлалын хэсгээр манай нийгмийн салбар байгууллагуудын ажилтны албан хаагчдын дунд спортын тэмцээн уралдаан явагдаж байна. За энэ одоо тэмцээн уралдаан маань энэ салбар байгууллагууд маань одоо хамтын ажиллагааг сайжруулах мөн одоо энэ салбар байгууллагуудад ажиллаж байгаа одоо албан хаагчдын одоо чөлөө цагийг зөв боловсруулах өнгөрүүлсэн чиглэлээр одоо зохион байгуулагдаж байна. Тус тэмцээн нь дээр дурдгдсан нийгмийн салбарын 7 хилтэс агентлагуудын дунд ширээний тенс, сагсан бөмбөг, дартс зэрэг 3 төрлөөр зохион байгуулагдсан байна. Эдгээр төрлүүдэд байгууллагууд холимог багаар оролцож аваргаа шалгаруулсан юм. Сагсан бөмбөгөөр нийгмийн даатгалын хилтэс бие тамир спортын хороо хөдөлмөрийн хилтэс дараалан ихний 3 байранд орсон бол дартс шидэлтээр боловсрол соёлын газар бие тамир спортын хороо хөдөлмөрийн хилтэс шагналт байруудыг эзэлжээ. Харин ширээний теннисний эрэгтэй төрөлд нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, нийгмийн даатгалын хилтэс, боловсрол соёлын газар, эмэгтэй төрөлд боловсрол соёлын газар, нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, нийгмийн даатгалын хилтэс тус тус дарааллан эхний байруудыг эзэлсэн байна. Багийн нийт дүнгээр боловсрол соёлын газрын хамт олон тэргүүлж цомын эзэн болсон бол нийгмийн даатгалын хилтэс бие тамир спортын хороо удаах байруудыг эзэлж медаль болон мөнгөн шагналын эзэд болсон юм.